Дээрийг шилжүүлэхийг сэлгээг мой. Амин минь чанарыг шилжүүлэхийг нүүхүйг мой. Бодол нүүж байна, санаа нүүж байна, хүсэл нүүж байна, хүн нүүж байна, хүмүүс нүүж байна, та нүүж байна, би нүүж байна, бид нүүж байна, өвс нүүж байна, мал нүүж байна, шууд нүүж байна, амьтад нүүж байна, салиг нүүж байна, ус нүүж байна, гад нүүж байна, улс нүүж байна, байгаль нүүж байна, дэлхий нүүж байна, хорвоо нүүж байна, орчлон нүүж байна, сар нүүж байна, нар нүүж байна, гаригс нүүж байна, одод нүүж байна, газар нүүж байна, охторгүй нүүж байна, ертөнц нүүж байна, тэнгэр нүүж байна, гэр нүүж байна, айл нүүж байна, улс нүүж байна, амьдрал нүүж байна, өвгөд нүүж байна, түүх нүүж байна, өнгөрсөн нүүж байна, ирээдүй нүүж байна, анх нүүдэл, энх нүүдэл, мөнх нүүдэл, их нүүдэл, их нүүдэл, айсүй, айсүй цагийн босхон дээр суухыг орхиж нүүх цаг боллоо. Эх цаг, мөнх цаг, нүүх цаг ирлээ. Таны, миний, бидний цаг ирлээ. Эх Монголын цаг ирлээ. Өнөөдрийг бүтээх ирээдүйн хараа. Ирээдүйг бүтээх өнгөрсний түүх. Эх нүүдэл минуу, эх цаг минуу. Өн мөнхөд оршуйн кенгэр батталгаа, өн эртнийх түүх соёл минуу. Өн холын ирээдүйг гийгүүлэн сүлдэлж, өнгөрсний ирээдүйг өнөөдөр бүтээж мөнхрэг болтугай. Монголыг мөнх тэнгэр вэ, мөнгө тэнгэрийн хүчин дор, эх суудалын гэгэгэн дор, хэрхийг хөх мөнх тэнгэрэцэг таамин бүлээ. Эх түрийн сүлдэр шоол, эвлэг болтугай, гэрлэг болтугай, мөнхрэг болтугай, мэндэг болтугай, хэшиглэг болтугай. Хурай! Хурай! Хурай!